Эзний хайр инрэл дуустдаггүй. Өршөөлт нь төгсгөлгүй. Өглөө бүр энэ нь цоо шиг. Таны итгэлт байдал юутай аваагаавэ. Хермоны шүүдэр өглөөний хөтөлбөр эхэлж байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд өргөе. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр эхлэхэд бэлэн болсон байна. Эфирт пастор Сайна болон хөтлөгч Оминаар ажиллаж байна. Сонсогчдаа сайхан амарсан уу? Танд өглөөний мэндийг хүргэе. Одоо дахин нэг 7 хоног бас дуусах ирсэн байна. Тийм байна. Тэгээд өчигдөр би нэг бороо орно гэж тэгсэн шүү дээ. Өчигдөр апта нийлж яваал. Аха. Бороо ороогүй. Харин ороогүй. За эндээс нэг зүйл бид харж байна. Бид нэр хит орчин цаг янз бүрийн үзүүлэлт, хөгжил дэвшил, технологи тэр зүйлүүдийг дагаж бичээсээс илүү өөрчлөгдөх гэсний хэрэггүй. Би өчигдөр заавал бороо орно гэж тунхлах шаардлагагүй байсан. Зүгээр л бороо орвол яах ёстой гэдэг тухай ярьж болно. Эсвэл бороо орохгүй л яах ёстой гэдэг тухай. Ер нь юу ч тохиолдсон яах ёстой гэдэг тухай ярих нь л иш үзүүлэгч бурхны ажлыг хийж байгаа хүний чухал үүрэг байна. Ямар ч нөхцөл байдал эзнийг дагах тухай ярих нь л бидний гол зүйл аа. Тэгэхээр бид өөрөө хөгжилтэйгээр бодчихсан байхгүй. Би нэг ингэдэг юм. Яаж игээд нэг юм урдчлан хилдэг хүний дүрд нэг иш үзүүлэгч болох гээд. Тэгээд идэг зарим нэг хүнийг таньдаг байхгүй. Тэд нартайгаа л адилхан арчлаа да гэж бас бодож ирсэн. Яг тэгэхээр дэлхий өөрчлөгдөж байгаа. Хүмүүсийн хөлс юм ч өөрчлөгдөж байгаа. Гэтэ нэг зүйл бурхан тэр зүйлийг ойлгодог. Гэхдээ бид нар тэр өөрчлөгдөж магадгүй өөрөө ч сайн итгэхгүй байгаа зүйлүүд дээр заавал оролдож амьдрах шаардлагагүй гэдгийг энэ өглөө хуваалцаад эхлэхийг хүсэж байна гэж. Тэгэл байх уу те. Тэгээд надад бас энэ өглөө бодогдсон зүйл болохоор бүхэл амьдралаараа Христийг алдаршуулах гэдэг зүйлийг аюу сан одоо бодож тунгааж бидний амьдрал, бидний хийж байгаа ажил, үйлчлэл, эргэн тойрондоо бидний хандж байгаа хандлага тэр бүхэл зүйлсээр манд амжуулж бурхан өөрөө алдарших юм аа гэдэг зүйлийг эндээс ш заавал одоо нөгөө Есүсийг ярьж тунхаглаж биш бас бидний амьдралаараа харуулах боломжтой гэдэг зүйлийг нэг талаараа хүмүүс бас түүнийг харахтаа Христэд итгэдэг хүн чинь ийм байдаг юм байна гэдгийг бас харж тэнд бас бурхан алдарших байхаа гэж найдаж байна. Тэгээд яг одоо сонсож байгаа танд эргэн тойронд цан сайн мэдээ ярих шаардлагатай ч юм уу те сайн мэдээ хараахан хуваалцаж амжаагүй байгаа тийм хүмүүс байх юм бол та бас бурхнаас мэрэгэн ухааны гуйгаад бас мэдрэмжтэйгээр хуваалцаасаа гэж бодож байна. Тэгээ бидний амьдрал тэр чигтээ бурхныг алдаршуулсан бусад хүмүүс харахтаа бурхныг бас биднээс олж харсан тэр өдрүүд байгаасаа гэж найдаж байна. Тэгээ энэ 7 хоногийг ч гэсэн энэ 7 хоног таны хувьд хэр байсныг бид нар бол сайн мэдгүй байна. Гэхдээ бурхан хамгийн сайн мэдж байгаа. Та нөхцөл байдлуудад хэрхэн хандаж байгаа тэдгээр бүхэл зүйл дээр бурхан тантай хамт шүү гэдгийг бас энэ өглөө танд сануулахыг хүсэж байна. Амен. За миний ханаад хэвэр байгаа. Энэ нөгөө юуны гаралтай юм шиг энэ вирусын гэдэг юм уу? Бид эзний ажлыг хийгээд явж байхад яг хийгээд явж байгаа ажилтаа маань холбоотой эзний үг ирэх нь маш их чухал байна. Би тэгээд ингээд пасторуудын үг сургаалуудыг их сонсдог. Тэгээд өчигдөр бас миний нэг хийсэн зүйл бол хараа их нартайгаа нөгөө Мараната цэгийн нөгөө Бадамдорч пастрын одоо тийм 6 доктрин гэдэг ер нь л яг Христэд итгэж хүний ингээд заавал тань Христ итгэл яг зөв явж байгааг мэдэх ийм 6 доктриныг одоо тийм одоо юу гэдгийг онлыг яг заагаад эхнийх болох гимшил байхгүйгээр дараагийн шат ерөөсөө байхгүй. Бид нар болохоор нэг юм хүний сэтгэлийг жоохон дөөлөж жагаад тэгээ дараад нь сайн мэдээ ярина гэдэг чинь нэг юм яваад тийм. Тухайн хүнд гимших тухайд ярихгүй байгаа бол уучлагдах тухай нь ярихгүй байгаа бол таны сайн мэдээний нөгөө нэг юу эмх дараалал алдагдсан учраас дараад нь тэр хүн янз бүрийн асуудалд орох үедээ хаанаас эхэлсэн бэ гэхлээр гимшлээс эхлэх байх юм бол асуудал болох юм байна гэдэг зүйлийг маш их бодож авсан. Бид нэр хэлэх хэцүү байж болно л да. Ер нь бол хамгийн хэцүү зүйл нь хүн гимших хэрэгтэй гэдэг зүйлийг ярих байдаг шүү дээ. Өнөөдөр тэр тухай бид нараас ярих юм байна. Тэгэхээр бүгдээрээ хамтдаа эзний үг өнөөдөр бид нарт юу гэж хэлэх нь өнөөдөр эзний үг бидэрт хэлсэн юм уу? Эргэн тойрны хүмүүст маань хэлсэн юм уу те?
Яг энэ талаар бас бодод тунгааж бас та бүхний өгсдийнхөө бэлдээсэй гэж болгосож байна. Амен. Тэглүү яах вэ? Тэгээ энэ өглөө хамтдаа эзэн бурхныхаа өмнө ирцгээе. Тэг хамтдаа бурхныг магтан алтаршуулцгаая. Шалхах цорог минь та унтрах үед минь гэрэл минь та усыг давах итгэл минь та их эзэн минь та үлэх үед минь тайвшрал минь та унах үед минь түшиг минь та бүхлийг ялах итгэл минь та их эзэн минь та миний доктор байж сэтгэл зүрхийг минь сэргээд та амьдралын минь тууш миний замыг гэрэлтүүлнэ та зүрхний минь хүслийг өгч өгч шалгах хүч минь болсон цорог минь та унтрах үед минь гэрэл минь та усыг давах итгэл минь та их эзэн минь та үлэх үед минь тайвшрал минь та унах үед минь түшиг минь та бүхлийг ялах итгэл минь та их эзэн минь та доктор байж сэтгэл зүрхийг минь сэргээд та амьдралын минь тууш миний замыг гэрэлтүүлнэ та зүрхний минь хүслийг өгч өгч шалгах хүч минь болсон та миний аврагч эзэн Өглөө бүр хайр инэрлээ надад сонсгооч. Танд л би итгэдэг үлээ. Явах замыг минь надад зааж өгөөч. Танд л би сэтгэлээ өргөн байна. Дуулал 143-ийн 8. За өнөөдөр бид нар хамтдаа Нехемия номынхаа 5 дугаар бүлгийн 19 дэх эшлэл. За энэ үгийг би их тайлбарлалтад оруулдаг. Учир нь юу вэ гэхээр бид нар заримдаа сайн юмыг зөв юмнаас дээгүүр тавих гэдэг байхгүй. Урд нь Германы шүдэр дээр хуваалцсан юмчлан муу хүнч сайн мэддэг, итгэдэггүй хүнч сайн мэддэг. Тэ хорон муу хүнч сайн мэддэг байхгүй.
Зөв юм. Энэ бол зөвхөн гимшиж эзнээр аврагдаж шинчлэгдсэн Бурхны ариун сүнсэнд хөдлөгдөж байгаа Есүс Христийн хүн төрлөختөнд хийсэн тэр авралын гайхамшигтай төлөвлөгөөний дагуу амьдарч байгаа хүн нэхэл дагал боголгүйгээр хариу нэхэлгүйгээр өөрөөсөө зориулалт гарган хангалттай гэж болдгүйгээр хийж байгаа Тэнгэрийн хаанчлалын иргэнээс л гарах тэр үнэт тийм өв үйлсийг зөв үйлс гэдэг. Өнөөдөр ишл Нехемия 5:19 энэ ард түмэнд хийсэн бүхий л зүйлийг минь төлөө Бурхан минь та надад сайныг санааж гэж хэлсэн байна. Хөөе яахаараа Нехемия гинтгэн санаад аваад эхлэв. Бид нар энийг асуух хэрэгтэй. Хэрэв та хүн өчигдөр ер нь бол манай итгэл радиогийн контентуудыг гэрээр сонсдог байна. Өчигдөр бид нэр Йов номны тухай 2 цагаас Библийн утгаар нэвтрүүлгээр явсан байна. За тэгээ Йов номны тал тэр хэсгээр юуны талаар ярьж байхаар Йов ихэндээ зөв байсан. Тэгээд найзууд нь түүнийг ингэсэн биш үү, тэгсэн биш үү яг буруу нөгөө зөвхт хүн байхгүй гэдэг утгаараа найзуудынх нь бас зөв. Зүгээр байсан хүнд юу гэж юм тохиолдох юм гээл найзууд нь Йов руу дайраад чи Йов гинт өөрийнхөө зөв байсныг Бурхны одоо хуулиуд олон Бурхны өөрийнх нь зааж чиглүүлж ирсний дагуу Бурхны одоо ард түмэндээ өгсөн тэр одоо дүрм журмуудын дагуу амьдарч ирсэн гэдгийг хэрэгжүүл чадсан гэдэг үгэн дээр Йов очихдоо сүултээ өөрөө чадсан юм шиг болоо явцсан. Бурхныг үүрэг даалгавар өгөөд орчдөг. Тэгээ Йов өөрөө чаддаг юм шиг. Хэсэг хугацааны дараа Йов буруудсан. Яагаад буруудсан бэ? Бурхан тушаал журам өгч. Бурхан тушаал журмыг ойлгох сүнсийг өгч. Бурхан тушаал журмыг дагах хүч чадлыг өгч. Бурхан тэр тушаал журмыг байдаг гэдгийг эргэн тойрных нь хүмүүст одоо гэрчилж харуулад яагаад хүн ингэж амьдраад байгаа? Яагаад бол итгэдэг учраас аврагдсан учраас гэдэг тэр гэрчлэлийг Бурхан өөрөө хийдэг гэсэн. Яагаад бол Йовыг гэрчилж эхлэхээс өмнө Бурхан муу сүнсэнд чи миний зарч Йовтой таарлаа гэжтэй. Миний үгэнд ордог түн шиг хүн байхгүй байгаа үз гэж Бурхан өөрөө түүнийг гэрчилж ярьж байсан. Бурхан өөрөө хүнийг өргөмжлөх хүртэл хүн ер нь даруул байх хэрэгтэй. Би тэгсэн, би ингэсэн, би энэ сүмийг чинь босголцсон, би ингэсэн. Нөгөө нэг те манай нэг улс төрч нэг юу гэдгийг нэлээд одоо хөдөлмөрч одоо баян сэхэт. За би нэрийг нь бол дурдаад явах гэж. Тэр хүн манай ардчлалыг анх байгуулж ирсэн хүмүүсийг нөгөө ингээл те би одоо те аль хэдийн хөл дээрээ өндөөцсөн байсан. Одоо аян байсан гэсэн үг шүү дээ. Тэгвэл улсын мөнгийг идэж биш. Би өөрийнхөө компанийг байгуулад ардчлал байгуулагдахад л 2 жил болцсон байсан. Өөрийнхөө машинд тэр одоо энэ харалцаануудад чинь суулгаад би хуушаар авч өгчлээ гэдэг юм. Тэр нь яг үнэн байгаад. Тэгтээ тэр зүйлийг дандаа ярих нь тийм сайн зүйл биш. Харин тийм байсан гэдгээ мартах нь бас сайн зүйл биш. Аль нэхгүй. Тэгвэл өнөөдөр яахаараа бидний энэ 7 хоногийн туршид Нехемия шиг болгонсоо бодож исэн Нехемия маань гинтэн эзний өмнө суугаад энэ арт түмэнд хийсэн бүх зүйлийн минь төлөө Бурхан минь надад сайныг санаач гэд өөрийнхөө сайн сайханд эднээс амсах сайн сайханд эргэлзээд явчихва. Хэрэг Нехемия сайн сайхныг амсаж Нехемия өрөөгдөхгүй юм бол өөр тгээ хин гэж. Тийм. Тэгвэл цуглаандаа явахгүй байгаа хаяа халтмуулт харагдж байгаа эрц муутай те нэгдгийн салсан нийлсэн одоо те одоо тэр хүмүүс одоо байхгүй юм шүү. Бүр тэгж бодно. Гэтэл хүн буруугаа ойлгох чинь янз бүр байна л да. Би гимгүү тоснаас орвож нүгэл үлдлээ гэж Юдас хэлсэн. Юдас бүр тэр муухай урвалтынхаа хамгийн дээд зэгт мөнгөө авч явах та те энэ үгийг хэлсэн баг. Гимгүй цус гэж. Тэгээд тэр харамслан түүнийг сайн зүйлээ авч явал. Тэгэхээр бид нэг зүйлийг ойлгож авах хэрэгтэй болж байгаа нь юу гэхээр хийсэн бүхий л зүйлийнхаа төлөө надад сайныг санаач гэж Бурханаас гуйна гэдэг нь Бурхан минь ээ би энэ хийж байгаа зүйлийнхаа аль нэг хэсэгт нь өөрөө хийж байгаа юм шиг өөрийнхөө карьерийг өөрийнхөө нэр хүндийг те өөрийнхөө юмыг эсвэл хин нэгний өгсөн одоо ивэл ёроол хангалт одоо те дэмжлэгийг те ингээд сэмхэн голгуулад те өөртөө ашиглаад ингээд юу гэдгийг Бурхан таны ингээд хүмүүсийг хөдөлгөж зүрх сэтгэлийг цуглуулж
Бурхан таны хүмүүсийн зүрх сэтгэлийг хөдөлгөж хандвыг цуглуулж, Бурхан таны хүмүүст хүч чадлыг өгч, тэр их хөдөлмөр, тэр их бэлэг авьяас цуглаж энэ бүхнийг хийсэн гэдэг би санамсаргүй мартаад яах вэ? Хүмүүс цугларлаа гэж яах вэ? Мөнгө цугларлаа гэж яах вэ? Тэгээ удирдахын байхгүйсэн бол эдгээр яах вэ гэх байдлаар алдрыг би өөртөө авсан юм биш үстэй. Үгүй шүү эзэн. Бүхий л зүйлийн төлөө надад сайныг санаарай. Яг гэвэл би аль нэг хэсэгт нь алдаа гаргасан байж магадгүй хаана гэдгийг мэдэхгүй байна. Гэхдээ бурхан минь би тань шиг биш шүү дээ. Та бол агуу бүгдийг төгс төлөвлөөд төгс хийдэг нэгэн. Харин би бол хааны газар өөрөө ч мэдэхгүй алдаа гаргасан байж магадгүй. Тиймээс та энэ ард түмэнд хийсэн бүхий л зүйлийн минь төлөө надад сайныг минь санаарай бурхан минь гэж бол залбирч байна. Нехемая 2 удаа Иерусалимд очисон тухай бид нар Нехемая номноос бол харна. Эхний хэсгээр бол Нехемая хэрэм нурсан тухай сонсоод тэгээд хаан өөрөө угаасаа явуулахтай гэжтэй. Чи надаас юу гоох вэ? Чи хизээ эргэж ирэх үү гэдэг хоёр асуу. Хийчээд буцаад ирсэн. Маш том гоё тайлантай. Аслаа. Хаанта 52 хоногийн дотор байдсан. Хаантаа саад байсан. Ямар саад? Миний итгэж байгаа хүнд итгэхгүй ямар хүмүүс вэ? Зэрэг явуулыг ядээ. Ингээ тгийг хаантаа ард түмэн үнэхээр үнийг хүсэж байсан байна. Ард түмэн Израилийн ард түмэн хоошид үргэлжлүүлэн өөрсдийнхээ газар нутаг дээр өөрсдийнхөө одоо бурхан өгсөн газар нутаг дээр бурхандаа итгэж өөрсдөд нь төвшөрч гисэн одоогоор өөрсдийнх нь эзэн байгаа Персийн хаант улсад татвараа төлдгөөрөө төлж тэд нэр өөрсдийнхөө амьдрах болно. Тэд нэр тэрсэлж Иерусалимийн одоо хааны зардлаар босгож өгсөн тэр хэрмийг эргүүлээд хааны эсрэг дайн тулааны байдлаар хэрэглэхгүй гэх мэтчлэн энэ тайлан өгсөн баг. Гэтэл яг үнэндээ түүнийг ирэхээс өмнө янз бүрийн бичгүүд ирсэн байсан байхгүй. Бусдад гарах гэж байна. Хязгаар нутагт. Бүр бэхэлж байна гэдэг ч юм. Мухагд. Тэгээд тэгтэл тэр нутгийн хүмүүс бичсэн байсан гэдэг одоо байсан. Ингээд Артаксерксийн зарлагаар ирж хэрэм байсныхаа дараа энэ үйл явдал бол мэдээж бол Нехемая номын одоо юу хэсгээр гарч байгаа. 2-оос 6 дугаар бүлэг дээр ерөнхийдөө бол Иерусалимд ирсэн эхний хэсэг гарч байгаа бол 2 дахь айлчлал нь бол 13-аас 13 дугаар бүлэг дээр ерөнхийдөө гарч байгаа. Тэгэхээр яагаад 2 дахь хүрээдэр? Яасан дутуу хийсэн зүйл байсан юм гэж. Яагаад гэвэл хийж бүтээсэн зүйлийг нь үгүй бодогчих зүйлүүд ард түмний дунд гадсан. Энэ удаа хүмүүсийн нүдэнд харагдах эвдэрсэн норсон байшингийн засвар биш. Эвдэрсэн, буруутсан, буруу болсон хүмүүсийн амьдрал, хүмүүсийн хандлага, хүмүүсийн одоо бурхны хуулийн эсрэг бас хүмүүст буруу ойлгохтойгоор амьдарч байгаа тэр амьдралын хэм маяг. Энэ бүхний нь Персийн хааны ордонд хүртэл сонсогдож эхэлсэн учраас Нехемая дахиад Иерусалимд ирсэн. Түүний хийсэн зүйл нэгдүгürt бол Израильчууд ариун сүмийг үл ошиж эхэлсэн. Персийн хаан Корешийн эхний зарлиг бол эзэлсэн ард түмнийхээ нэг сүмүүдийг сэргээн босгох тэр зардлыг өгч сэргээн босгуулсан явдал ахгүй. Ингээд Зерубабел эргэж хурж ирээд Иерусалимаас Бабилончууд зөөж явуулсан зүйлүүдийг буцаагаас Бабилоноос авчираад тэгээ сүмийг босгосон шүү дээ. Мэдээж Соломоны сүм шиг том сүм босгож чадаагүй дээ. Өөлсөн тухай гарсан байдаг. Тэгсэн ч гэсэн Зерубабелийн барьсан сүм Нехемаяг хэрэм босгож явах үед байсан гэсэн үг болж байгаа. Тэгэхээр сүмд яваад байсан ч гэсэн нийгэмдээ хэрэгтэй зүйлийг огт хийдэггүй. Тийм хүмүүс Нехемаяг ирэх хүртэл амьдарч байсан. Гэтэл нийгэмд нь Христэд итгэжид сайн зүйл хийгээд эхлэн гут хийснийхаа дараа эргээд тарсан чинь нийгэмдээ сайн зүйл хийдгүү тэр хүмүүс чинь өөрсдөө сүмийг ч үл тоодог хүмүүс байсан гэдэг нь тодорхой болсон байна. За ингээд 5 зүйл дээр бол Нехемая 2 дахь удаагийн ирэл дээр юм хийсэн гэдгийг бид нар бодож байна. Энийг л хийчих юм бол болчих гээд байна. Энийг л яндалчих юм бол болчих гээд байна гэдэг. Тэгдэг үү? Тэгдэг те. Тэгдэг. За ингэчүүл би одоо танаас дахиж юу ч гоохгүй ээж мээжтэй тэгж хэлж ирсэн үү? Хэлж ирсэн. Тийм. Одоо пастор нэг л одоо намайг уучих гэх юм бол дахиж хизээч ингэж чуулганыхаа нэр хүндийг унгааж ингэж ингэхгүй гэж олон ахлагч нар тэгж идэг. Би ч өөрөө бас олон удаа бурхан минь би дахиад таны өмнө ирж байна. Дахиад нөгөө асуудлаараа хүмүүс бол залхаж харин эзэн та намайг нэгүүлсдэг.
Гэхдээ би одоо таны хайр инэрлийг дахин ашиглаж байгаа юм шиг таныг уушлна гэдгийг мэдж байгаа тийм хатуурсан эсвэл өвчлсөн зүрх сэтгэлтэй байхыг хүсэж байна. Би урд нь мунхагаасаа болж алддаг байсан бол одоо мэдлэгээсээ болж хитрхи одоо тайвширч буруу зам руу орох гэдэг. Бурхан өршөөдөг гэдгийг мэдэх нь намайг сайн зүйл рүү хөтлөх ёстой болохоос намайг тайвширч буруу зүйл хийдэг болох ёсгүй юм. Та намайг уучлаач гэж. Би энэ залбирлыг бичиж яагаад Бурханы өмнө залбирч байсан. Нэгдүгээр тарин сүмийг үлдээсэн. Дахилчид болон дээвчүүдэд өгөх ёстой хувь гişгийг нөгөөгөөс олж тэд нар тарин талбад ажилладаг болсон. Тарин талбад ажиллаж байгаа хүмүүсээс сүмд зүрх сэтгэлээ бүх зүрх сэтгэл сүн санаа бодлороо үйлчлэх боломж бол тэр золгон гарахгүй бас нэг зүйл нь. Хэрвээ чуулганд үйлчилж байгаа хүн ялангуяа тэр пастор эсвэл номлогч нар өөр ажил давхар хийгээд ингээд яваад байх юм бол хэрвээ сүм түүнийг сайн номлогч, сайн үйлчлэгч, Бурхны үйлчлэгч гэж бодож байгаа чуулган нь түүнийг болж өгвөл зөвхөн сүмийнхаа ажлыг хийхэд нь улсынхаа иргэний хувьд чуулганы одоо үйлчлэгчийн хувьд ч амьдрах хамгийн одоо багаар бодоход доод төвшнөр бүх татвар бүх зүйлүүдийг шийдэж өгвөл зүгээр. Гэтэл шийдэж өгөхгүй байгаа учраас амжиргааныхаа төлөө, талхныхаа төлөө тэд талбайд гисэн. Хоёрдугаар саббат өдрийг ерөөсөө тоохоо байсан. Амралтын өдөр худалдаа хийдэг болсон юмсан тэрийн худалдаачид Иерусалим ирж юм зарахыг нь бүр зөвшөөрсөн байсан. За гуравдугаарт нь бол гадаад хүмүүстэй гэр бүл болсон. За мэдээж Персийн 227 аймгийн нэг болсон гэдэг утгаараа Перс гэдэг улсын туг доор байгаа гэдэг утгаараа Персийн ямар ч аймгийн хүн Израильд чөлөөтэй ирэх боломжтой болсон. За энэ нь бол асар их гэрлэлтүүдийг одоо бий болгоод багсгүй Аштод, Аммон, Моабын эмэгтэйчүүдийг гэлж хүүхдүүдийн зарим нь евдээ хэлэрч ярьж чадгаа байсан. Хослон соёлтой гэрүүлүүд бий болсон. Энэ ямар ч асуудал өнөө цагийн шиг бол одоо ойлгож болох зүйл байгаагүй. Тухайн үед бол өөрийнхөө улс, онцлог хэл, тэр соёл Бурханаас өгөгдсөн зүйлийг Бурханы ард түмний хувьд бусад ард түмний донд Бурханы эзэмшил байгаагийн хувьд тэднэрт хийх ёстой нэлээд хүнд бусад ард түмнээс илүү үүрэх ёстой үүрэх хариуцлага израильчуудад байсан. Ариун сүмийн дөрөвдүгüрт нь ариун сүмийн өрөөг буруу ашигласан гэнэ. Нөгөө нэг Тобиа гэдэг нөхөр биш үү те. Тэрэнд чинь сүмээс өрөө гаргаад өгсөн байсан гэж боддоо. Тэр одоо юу вэ? Одоо те. Нэгсэндээ сүмийн нэг болонд нь баар байсан гэсэн үг л болж штэ. За дахилчдын үргийг зохисоор нь биелүүлэхгүй байгсан. Энэ таван зүйлийг янзлахаар довчхондоо бол Бурхны өргөө саббат 11% гişиг Израилийн шашны соёлын тусгаар байдал болон Израилийн тэр ариун Бурхны ард түмнээ ариун байлгадаг амьдралын хэм маягуудыг алдсан байсан учраас тэр бүхнийг янзлахаар хоёр дахь удаага Иерусалимд ирсэн байна. Нэг л зүйлийг хийнэ гэж та боддог байж магадгүй. Нэг л удаа туслаад орхино гэж боддог байж магадгүй. Та өөрөө хугацаа тогтоодог, та өөрөө одоо хийхгүй зүйлээ тодорхойлно гэж боддог байж магадгүй. Хэрвээ та Бурханд итгэдэг бол Бурхан таны хийж чадах зүйлээс агуу зүйл ашиглаж, таны бодож чадах зүйлээс хил хязгаарыг чинь өргөсгөж, таны хідэж очино гэж бодоогүй газар таны хувь тавиланг өөрийнхөө төлөө, өөрийнхөө алдрын төлөө ашиглах боломжтой гэдгийг та Нехемиягийн түүхээс санаж явах ёстой шүү. Надад бүхнийг өгсөн Найдвар хүч чадал дунд оршигч та намайг шинжлээ өөрчилсөн Сэтгэл зүрхийг зоригжуулагч та бат цэц болсон Үнний замаар намайг өдөрдөж таныг би магтан хүндэлнэ Таныг би магтан хүндэлнэ Та болсон миний амрагч хизээ
та болсон миний аврагч хийзээ та болсон миний аврагч хийзээ та болсон миний аврагч хийзээ хүчээсэн та надад бүхнийг өгсөн найдвар хүч чадал дундор шиг та намайг шинжлэх бүрчсэн сэтгэл зүрхийг зоригжуулагч та миний бат цайц болсон үний замаар намайг өдөрдөөж таныг би магтан хүндэлнэ таныг би магтан хүндэлнэ та болсон миний аврагч хийзээ Бид энэ өглөө хамтдаа Нехемия 5:19 энэ ард түмэнд хийсэн бүхэл зүйлийн минь төлөө Бурхан минь надад сайныг санаач гэсэн ишлэлийн даваа бид хамтдаа суралцлаа. Паулийн нэг хэлцүүгийг сануулад хамт залбирая. Би өөрөө унчихгүй тулд өдөр бүр хичээн гүйдгээ гэдэг. Паулийн үг. Газрын донд тагсан иргэн дайран Туркийн нутаг, Израилийн нутгийг тэ сайн мэдээ тараасан Паул өөрийнхөө талаар ингэж хэлсэн байна. Нехемия Бурхны агуу үйлсийг хийсэн түүний томилсон өдөртөгч дуудлагыг дуудагдсан нэгэн. Энэ ард түмэнд хийсэн бүхий л зүйлсийн минь төлөө надад сайныг санаач гэж Бурхнаас гуйж байсан байна. Энэ бүхнийг хийсэн энэ хоёр хүн ингэж гуйж байгаа бол тэгтэрсмаа би та бүгдээр хамтдаа эзнээс зорцгоё. Хамт залбирая. Орчлын ертөнцийг бүтээсэн агуу эзэн танд баярлалаа. Уучлж өршөөсөнд баярлалаа. Ойлгож алтан гэдгийг маань мэдсээр байж, буруу гэлнэ гэдгийг мэдсээр байж, буруу сонголт хийн гэдгийг мэдсээр байж, хайрласаар инэрсээр алдаг боломжнд нь гимшгүр уучлж эргүүлэн хүлээж авч идэг учраас танд баярлалаа. Гэтэ бид энэ бүхэн дээр бидний ойлголтоор даврахыг хүсэхгүй. Бид даруй байхыг хүсэж байна. Бид танийхаа биднэрт өгж байгаа энэ хайр инэрлүүдийг биднийг илүү хол яваасаа, илүү гүн гүнзгий мэдээсээ, илүү олон ийм том хил хязгаар дотор амьдраасаа гэсэн таны бидэнд өгж байгаа боломж гэж харахыг хүсэж байна. Бид муу зүйлээ Бурхан шийдэхгүй юм байна гэж үргэлжлүүлэхийн тулд өршөөлийг биш. Харин муу зүйлээ зогсоож сайн сайхныг авахын тулд таны өршөөж олгож байгаа ирээдүйн он цагуудыг зарцуулахыг хүсэж байна. Бидний болон бидний хайртай хүмүүсийг бидний танд даатхан нэрийг нь дурдан залбирдаг бүхий л хайртай хүмүүс юм байна. Бидний төлөө загалмай дээр хадагдан аалгадаж эцсээ хүртэл явсан Есүс Христийг ойлгон мэдэж тэрхүү сайн мэдээний дотор аврагдаж тэрхүү сайн мэдээний дотор гимшиж таны өмнө ирж бид туслахаас ч илүүгээр таны тусламжийг авч бидний ярьснаас ч илүүгээр таны сүнсээр дамжуулан өөртөө зориулсан Бурхны агуу төлөвлөгөөг ойлгож мэдхэд та туслаач. Бүх зүйл танд талархан энэ өглөө танд талархан эзэн Есүс Христийн нэрээр залбирэн байлаа. Амен. Энэ хүрээд манай хөтөлбөр өндөрлөж байна. Итгэл радиогийн эфирээс Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ. Та амралтын өдрүүдэд эзэн дотор гахалтай сайхан өнгөрүүлээрэ. Эзэн таныг харж хандах болтугай. Эзэн зүрхийг чинь Бурхны хайр ба Христийн төвчөрт чиглүүлэх болтугай. Хермоны шүдэр өглөөний хөтөлбөр танд хүрлээ.